Эмэгтэй хүн бол ер нь тэгээд л гэр бүлээ, ажил хөдөлмөрөө, хамаг зүйлийг ерөнхийдөө үндсэндээ бол бараг тэнгэр мөрлөд явж байгаатай адилхан их ачааг үүрж явдаг гэж би боддог. Тэгэхээр зэрэг энэ Монголын бизнес эмэгтэйчүүдийг, бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг, тэр тусмаа жижиг дунд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг одоо дэмжинэ гэдэг бол, дэмждэг гэдэг бол Голомт банкны их том бахдалтай үйл ажил. Тэгэхээр зэрэг She Star хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа Голомт банкныхаа хамт олонд дахин талархаа илэрхийлэхээ албанд маш том амжилт хүсье. Миний хувьд бол энэ бол анх удаа оролцож байгаа. Би бол эсгэг гутал бол үйлдвэрлэдэг. Дижонгой брендийг бол үүсгэн байгуулсан. Энэ хугацаанд бол яг нөгөө ажилдаа анхаарад ерөөсөө иймэрхүү хөтөлбөрт бол ерөөсөө оролцож байгаагүй. Тэгээд энэ бол анхных байна. Эндээс бас бусад бизнес эрхлээд амжилтанд хүрсэн менторудаас олон зүйлийг сурч авна гэж бол итгэлтэй байгаа. За, Голомт банк нь жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих одоо санхүүгийн болон санхүүгийн бус хөтөлбөрүүдийг маш ихээр хэрэгжүүлж ирдэг. За, үүний нэг нь энэ She Star хөтөлбөр байгаа. Энэ нь Монголын топ 5 эмэгтэй бизнес эрхлэгч, за Голомт банкны топ 5 эмэгтэй багш нар байгууллагуудыг сонгож аваад арга зүйн зөвлөгөө өгөх замаар энэ байгууллагуудад үнэ цэн нэмэх энэ хөтөлбөр буюу She Star хэмээх хөтөлбөрийг өнөөдөр нээж байгаадаа баяртай байна.